янз бүрийн ёсууд бол ер нь тэгээд бас Монгол ухаантайгаа холбоотой Монгол ёс заншлаа яг багтаа шингээсэн ийм ёснууд байдаг. Сайхан үнэтэй эрсдэлгүүд авсны л баяр ах гэж боддог. Тэгээ шөнийн нэгэн талаар тэр жилдээ сайхан бэлэгдээд нар ардаг. Ерөнхийдөө бол үндсэн юмнууд нь мэднэ гэхээс биш бүр тэгэж бол нарийн сайн мэдгүй. Ойр дуулзаагүй те тэр юу ахын дүүстэйгэл одоо уулзах тэр яс болгож золгож байгаа гэж бодоод байна шүү. Яг сайн мэдэхгүй зүгээр яг ёс болгоол ер нь саршин сахно, сахин шинжлэно. Ялангуяа залуучуудын дунд гадны соёлыг дахин шүтсэн, өөрийн соёлыг үгүйсгэсэн, үл тоосон ийм байдал бий болчиход байгаагийн нэгэн цагаан сар. Яг одоогийн цагаан сар гэдэг нэрээрээ бол 1206 оноос хойш идэвхтэй хүртэл тэмдэглэж байна. За түүнээс өмнө бол үрс сар, сүүн сар, хувь сар гэж янз бүрээр нэрлэдэг. Одоо ийм баяр байсан. 1206 оноос хойш бол Чингис хаан бол Монголын тулгаар улсыг байгуулад, өөрөөр хэлбэл одоогийн Монгол улсыг байгуулад төрийн гэх баяр болгож өрчилсөн. Тэр өөрөөр хэлбэл 1206 оноос хойш идэвхтэй хүртэлх хугацаанд 814 дахь удаага Монгол улс цагаан сарыг хийх гэж байна. Энэ зан заншил баяр ёслол гэдэг бол тухайн ард түмний эв нэгдлийн илэрхийлэл, түүхэн том ой санамж, тийм ээ, нийгмийн туршлагыг нэг үеэс нөгөөд дамжуулах энэ өргөн ач холбогдолтой байдаг. Төртэй улс, Монгол улс байгуулагдсан баяр. Нөгөө талаар энэ бол эв нэгдлийн баяр байдаг. Та бүхэн хоорондоо золгоно гэдэг бол та бүхэн хоорондоо эвтэй байх илэрхийлж байгаа.